Арим төр үзэгчдээ улс орон даяар үлдээ бэлтгэж намрын налхар өдрүүдэд ажиллаа амжилтсаж байна. Амралтын өдрийн хөтөлбөрөөр хүрэх гээд бэлэн боллоо. За мэдээллийн хэхэн шинээр мэлсэн иргэдийнхээ тоо гүргэдэг уламжлалтай. Өнөөдөр уудам цэлгэр Монгол эх оронд маань 72 хүү 76 хүн мэндэлжээ. Бис хөөртэй хорвогийн сайн сайхан бүхний өсөн өрөө Монголын өрс маш олон болтугай. Баримт олон талт их сурвалжид тулгуурлан бэлтгэдэг мэдээллийн цаг хөтөлбөрт багтсан онцлог мэдээллийн төвчөөс дуулгая. Сот 2 Ахмад тээвэрчдийн холбооны 10 жилийн төхөж байна. Монголын тусгай олимпийн хорооны 10 жилийн болж байна. Улсын хурлын гишүүн Ганбаатар тойргийнхаа ахмадуудад хүндэтгэл үзүүлж хийсэн ажлаа тайлгнала. Их дэлхийн гоо үзэсгэлэн харуулдаг намрын нэг өдрийг манай зурглаач дурандаа буулгалаа. Эдгээр улам бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүл авч үзрээ эхлээд үзэгч тавханд дотоод мэдээ танилцуулна. Мэдээ хэлж байна. За Монголын тусгай олимпийн баг тамирчид нийгмийн ялгаатай байдлыг арилгах зорилгоор Бамбраа асангуулээ. Инхийн гүйлтэд хууль эрх зүй цагдаа эрүүл тамирчид энгийн иргэнгээд 600 гаруй хүн нэгдсэн байна. Тусгай нэрэнд ороо нэгдсэн тамирчдын дийлийнх нь хүүхдүүд За тэтч бас босод хүүхдээ адилаар сурч спортоор хичээлдэж хинээс ч айж имэх зүйлгүй нийгмийн харилцаанд оролцох ёстойг гүйлтэд нэгдсэн хүмүүс хэллээ. Дауны синдромтой төрсөн эвчийгээ нийгэмшүүлэх зорилгоор Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Кеннедигийн үүсгэн байгуулж байсан тусгай олимпийн хороонд өдгөө дэлхийн 198 улс орон элсжээ. Оюуны ялгаатай хөгжөлтэй хүүхдүүд бусдын адил сэтгэн бодох бүгдийг хийх чадвартай гэдгийг харуулах зорилгын дор Тэв дэлхийд спортын олон арван тэмцээний уралдаан зохион байгуулагддаг юм. Монголын тусгай олимпийн хорооны 10 жилийн ой зориулсан олимпийн бамбар залах гүйлтийн арга хэмжээнд хууль хүчний байгууллагын 300 гаруй алба хаагчид Улаанбаатарт үйл ажиллагаа явуулдаг тусгай дөрвөн сургууль Монголын тусгай олимпийн хорооны тамирчин хүүхдүүдтэй хамт гүйснэ нь хүн бүр тэдэнд хайртай бүгд тэгш эрхтэйг батлан харуулсан арга хэмжээ гэдгийг зохион байгуулагчид хэлж байна. Энэ бамбарыг залах үйл ажиллагаа бол дэлхийн бүх тусгай олимпийн үйл ажиллагаанд явагддаг гол нь тусгай олимпийн сурталчлах, тусгай олимпийн дамж нийгмийн хариуцлагыг өөрчлөх зорилготой тийм хөтөлбөр байгаад байгаа юм. Бидний дараагийн хамгийн том ажил бол 11 сард үндэсний тусгай олимпийн үндэсний наадам зохион байгуулж байгаа. Энэ бол Монголын нутаг одоо бүх газраас оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд үндэснийхээ наадмыг хийх спортын таван төрлөөр хийх байгаа. Тэгээд энийг одоо бид нар мэдээж байна. 25 оны 1 сард Италид манай өвлийн олимпик болно. Тэр нь одоо манай тамирчид бэлдээд эхэлсэн гэж байна. Монголын тусгай олимпийн хорооны 5000 гаруй тамирчид Тэв дэлхийн спортын олон тэмцээний уралдаанд амжилттай оролцож, эх орныхоо нэрийг дуурсгасаар ирсэн багтам амжилтаагаар 10 жилийн ойтойгоо золгож байна. Тэдний нэг нь ширээний теннис усан цэлэлтийн тамирчин Ерөөлт. 2014 онд тусгай олимпийн дөрөв сургуулиудын тэмцээн болоод тэгээд уяал ахтайгаа ороод ширээний тэнцэл хосоор ороод тэгээд тусгай олимпийн анхны медалийг гүртчихсэн. За тэгээд Лос Анжелесийн дууны наадам ширээний тэнцэл орц гэхээ авсан. Тэгээд ганцаарчсан зүйл настихаа амжилт хөрөл медаль авчихсан. Тусгай олимпийн хорооны олимпийн бамбар залах ёслол болон босод үйл ажиллагааны ивент тэтгэгчээр Тээвэр хөгжлийн банкны хамт олон ажиллаж байгаа юм. Манай банк нийгмийн хариуцлагынхаа хүрээнд оюуны хөгжлийн ялгаатай хүүхэд залуус иргэдэгэ хүртээмжтэй нийгмийг бүтээхэд нь тэр мөн спортоор хүүхэд залуусаа ичгтэй хичээлэхэд нь урам зориг өгөх зорилгоор энэ байгууллага төлөөлөн энэхүү үйл ажиллагаанд дэмжин оролцож байгаадаа баяртай байна. Арга хэмжээний үеэр цагдаагийн байгууллагын алба хаагчид сургуультай ногтын үзүүлбэр үзүүлж Монголын даауны холбооны элч Васабис хамтлаг хүүхэд багчуудад айдууга өргөлөө. Нэгдүгээр хороолол, 3 4 10 дугаар хороолол гээд нийслэлийн анхны гэж хэлж болох томоохон хороололлуудыг барьсан Сот 2 нэгдлийн Ахмад тээвэрчдийн 10 жилийн ой тохиож байна. 1980-ад оны дунд үед томоохон хотхныг сүндэрлүүлэх их ажилд эдгээр ахмадууд зүтгэж явжээ. Кранист, машинист, том тэрэгний жолооч гээд хөдлөх бүх бүрэлдэхүүнийг залж явсан эрхмүүд дахин нэг дор
цугулсан байна. Эдгээр ахмадууд 1960-90-ийн оны хүртэл одоогийн нийслэл хотыг бий болгоход гар бие оролцсон түүхэн гавьяатнууд 1 3 4 5 7 15 дугаар хороолол халдварт өвчин судлалын үндэсний төв хавдрын эмнэлэг улсын 3 дугаар төв эмнэлэг гэрлэх ёслолын ордон зайсан толгой телевизийн цамхаг сургууль цэцэрлэгүүдгээд Улаанбаатар хотын бүхий л барилга байшингуудыг барих их үйлсэд өдөр шөнийн 3 ээлжээр цаг наргүй зүтгэж явснаа зөвлөлтийн барилгын 2 дугаар трестэд 26 жил жолооч хийсэн гавьяат өрчин сүхэ 30 гаруй жил кранистаар ажилласан Дагима засал чимэглэлчээс эхлээд кранист хүртэл 35 жил зүтгэсэн үлзий дэлгэр гуанаар хуучиллаа. 1968 оноос 1991 он хүртэл цоотойрын тэрэстэн автобатад жолоочор ажиллаж байсан. Тэгээд 135 гэдэг машин, тэгээд 555 гэдэг машин 2-оос 3 чиргүүлтэй одоо барилгын материал зөөдөг эс хайргал байдаг юм ажилт хэл нэг машинаар ч одоо 3 машины өөрөх биелүүл явсан хөө 1964 онд одоо Монгол барилгачтай нэлж зөвлөлтийн барилгын 2 дугаар тэрэст гэж байгуулагдж байсан. За миний ажиллаж явах үед би Монгол цахилгаан дарга хэсгийн дарга одоо тийм ажил хийж байсан. Тэр үед манай Монгол жолооч 81 онд манай Монгол жолоочдын тоо 700 гар Монгол жолоочтой мэрэгжлийн гэр бүлийн л 1300 төв автоверийн камерадад ажиллаж байсан. Одоо 700 гар жолооч нар чинь нэг хэсэг нь одоо хүнээ дээвэрлдэг, нэг хэсэг нь бетоно дээвэрлдэг, нэг хэсэг нь зуурамгаа дээвэрлдэг, нэг хэсэг нь одоо энэ панел гэж ярьдаг ухсрал барилгын эд ангиудыг зөөдөг. Одоо бортой дэрнүүд нь материалаан зөөдөг. Одоо ийм ерөөсөө хэсэг тосгор үүр оролттой ажиллаж байсан. За би 1964 оноос хойш фэшн үйлдвэрлэх компани байшин кран гүрэн краны хакур сургуульд орсон. Тэрнээс хойш одоо байшин үйлдвэрлэх компаниат чинь одоо энэ Улаанбаатарт байгаа сайхан олон өгсөрмөл байшингуудыг чинь шөнийн 3 ээлжээр яваад одоо тэр өгсөрмөл байшингууд чинь гардаг. Тэгээд энэ сайхан бүтээн байгуулалтанд одоо насаар ажиллаа би. 64 оноос 97 он хүртэл 1997 он хүртэл ажилласан. Тэгээд ажиллаж байхдаа бол эхлээ засал чимэглэлийн ажил хийж байлаа. Сүүлд нь бол одоо гүүрэн краны машинист хийж байлаа. 1990-д онд Оросууд нутаг буцаж зөвлөлтийн барилгын 2 дугаар трест татан буугдсан тэр үеэс эдгээр ахмадууд харьяалагдах байгуулгагүй болж нийгмийн халамж үйлчилгээний гадна үлджээ. Ингээд тухайн үед ажиллаж байсан 67-оос 90 насны ахмадууд хамтран Сотын Ахмад Тээвэрчдийн холбоо төрийн бас байгууллагыг байгуулад 10 дахь жилдээгээ золгож байна. Бид нарт бол ерөөсөө зөвлөлтөөрөө 89 оноос хойш ерөөсөө харьяалах байгуулгагүй үлдсэн ахмадууд байхгүй юу? Тэгээ бид нар өөрсдийнхөө л одоо бор зүрхээр өөрсдөө нэг төрийн бус байгуулгаар эднийх өвчин зовлон ирвэсрэл ийм ихэд туслал ингээл одоо байж байгаа ус. Монгол улс зах зээл шилжснээр ахмадын одоо бүтээн байгуулалтанд оролцож байгаа ахмадууд харьяалаг болсон тохиолдлууд их гарч ирсэн. За одоо 7 сарын 21 оны 7 сарын 1-ээс хойш ахмадын харьяалын асуудал одоо хойшлогдож зовсуулцсан байгаа. За 2013 онд зохион байгуулагдсан өнөөдрийн энэ Сот хоёрын Ахмад Тээвэрчдийн холбоо бол 10 жилийн хаг өнөөдөр хийж байгаа юм. За энэ байгууллага манай Монголын ахмадын чөлөөт холбоотой одоо 9 жил тасарсан хамт ажиллаж байна. 10 жилийн ойн баярын арга хэмжээний үеэр Ахмад Тээвэрчин Батсайхан, Гамболд, Даш, Дорж Дэрэм, Эрдэнэлэг, Аравзан, Бямба, Намсраа, Үлзий Дэлгэр, Нямжавнарыг ардын хувьсгалын 100 жил, ардчилсан хувьсгалын 30 жилийн ойн медаль, ослгүй манлайж жолооч, нийслэлийн ахмадын холбооны хүндэт тэмдэг зэрэг одон медалаар шагнаж урамшууллаа. Улсын хурлын гишүүн Жамблин Гамбаатар жил бүр дүүргийнхээ ахмадуудтай уулздаг. За энэ уулзалтаа өнөөдөр бол чи хурлын гишүүн хийсэн ажилласаа тайлгнала. Хууль эрх зүйн өөрчлөлтөөс эхлээд бүтээн байгуулалт, улс орны эдийн засгийн нөхцөл байдал зэрэг олон мэдээллийг ахмадуудад өгсөн байна. Улсын хурлын гишүүн уул уурхай хөндүүлдэрийн сайд Гамбаатар жилд 2 удаа сонгогдсон тойргийнхоо ахмадуудтай уулзаж хийсэн ажлаа тайлгнадаг уламжлалтай. Тэрээр олон улсын ахмадын баярыг өгтөн хийж байгаа намрын уулзалтынхаа эхэнд өнөөдөр Юби Паласын концертын их танхимд 3200 гаруй ахмадуудыг хүлээн авлаа. Баянгол дүүргээс сонгогдсон их хурлын гишүүний үед 2023 онд юу хийж одоо хийвэ? Тэгээд ямар хөрөнгө оруулалтууд тавив? Ямар хөрөнгө оруулалтууд нь явж байна? За ямар хөрөнгө оруулалтнууд нь одоо асуудлууд байна? За тэгээд манайх одоо гол хөрөнгө оруулалтууд бол зам, тэгээд байшингийн дулаалга,
За тэгээд байшингийн дээвэрч гэдэг юм уу те. Тэгээд одоо мэдээж камерч уулалт, ногоон байгууламж, явган зам гэдэг олон асуудлууд эренблэгддэг. За энэ эренблэгдсэн ажлуудаа яаж ажиллав? Ямар ажлууд нь ямар асуудлууд үүссэн байна? За энэ талаараа иргэдтэй одоо тайлангаа тавина. Улсын хурлын гишүүн Ганбаатар тойргийнхоо ахмдуудыг инхүү сар шин ахмдын баярын үеэр хүлэн авч уулздаг уламжлал тогтоод хэдийн 8 жил болжээ. Энэхүү уулзалтын гол зорилго нь Баянгол дүүргээс сонгогдсон гишүүний хувьар иргэдийнхээ өмнө тулгамдж байгаа асуудлуудыг сонсож шийдвэрлэх, иргэдтэйгээ илүү ойрхон байх гэдгийг Ганбаатар гишүүн онцолж байна. Түүний уулзалт маргааш нөгөөдөрч мөн үргэлжлэх юм а. Намрын дунд сарын шиний 16-ны өдөр за байгаль дэлхий шаргалтаж өвлийн сэрүүн ойртож байгааг сануулжээ. Их дэлхий гоо үзэсгэлэнгээ харуулдаг намрын нэг өдрийг манай зураглаач дурандаа буулгалаа үзэгчдэнд тайлбаргүй өргөе. Таны өргөө гэр албан офисгээд хаанч байрлуулах боломжтой гоёмсог ханын цагийг үзэгчдэнд танилцуулъя. Чанар эдлэгэний нарийн ур хийц болсон энэ цаг зөвхөн цаг гэдэг ойлголтыг хаалж интерьер дизайны төгс шийдэл бол чадна гэдгийг онцолж байна. Айлгэр болон албан тасалгааг чимхээс гадна декорыг бүрдүүлж, өнгө төрхийг өөрчилж яадаг чухал хэсэг бол ханын цаг юм а. Тавилгын нэг чухал бүрдэл хэсэг гэж хэлж болохоор ханын цагийг та гэрийнхээ өрөө бүрт сонгож байрлуулж болох өнгө загварын өргөн сонголтоор Viva Shop-д иржээ. Анд найз айлгэр албан тасалгаанд гээд бэлгэлэхэд нүнжигтэй өлөгөхд нүүр бардам хаанаасан ч харсан нүд тусам шин загварууд худалдаанд гарсан байна. За чанартай материалаар хийгдсэн тогтооход хэлбэр зөөрлөх боломжтой, арчид цэвэрлэхэд асуудалгүй. Жилдээ нэг л батарей солингээд давуу тал илбэг юм. Айлгэр албан байгууллага үйлчилгээний газрууд гихмэд хаанч байршуулах боломжтой. Хурим найр, одон медал, угаалга, байгууллагын ойн баяр, төрсөн өдөрт өргөн байрхад хамгийн тохиромжтой нүдэ олсон бэлэг байх болно. Ажид багш аав ээжтэй бэлгэлэхэд ч бас гарцаагүй таалагдсан сонголт байх болно. Vivo-гийн хамт олон энэ удаад бүхий л авиа компаниудын макетийг оруулж ирсэн байна. Бусдад бэлгэлэх болон та өөрийн сонирхолтой нийцүүлэн албан тасалгаа өргөө гэрээ чимэх гоёмсог онгоцны хүчрэх макетуудыг эндээс сонгорой. За хаягны хувьд нарны титэм Улаанбаатар радиогийн 2 давхурт Viva Shop та заавал өөрийн биеэр ирж төгжрэлт цаг зава өрөхгүйгээр онлайнаар ч захиалга өгч болно. Үлгэрийн ертөнцийн өр хүүхдүүдийн маань дэргэд дахин ирлээ. Алдарт Поли хүүхдийн киноны баатруудтай дахин нэг танилцаарай. Бүгд найрамдах солонгос улсад үйлдвэрлэгдсэн хүүхдийн биедээ сөрөг нөлөөгүй хамгийн чанартай тоглоомнууд албан ёсны эрхтэй ирсэн байна.
Бүрэмс тав нь химээх жижиг хотод адал явдал тасрахгүй. Бороонд халтирч хаднаас унах төгсөн машин, галын аюулд орсон бяцхан хүүхдүүдийг аврах гэх мэт олон бэрхшээл тохиолдно. Харин тэдэнд чадварлаг аврах багийнхан тусалдаг. Тэднийг аюулаас аврах найдвартай багийнханд поли цаг дагийн тэрэг, рой галын машин, амбар эмнэлгийн тэрэг, нисдэг тэрэг, хэли зэрэг багтдгаа. Тэд тосгоны ирээдүйг аврахад зогсохгүй таны хүүхдэд аюулгүй байдлын тухай зааж сургана. Хүүхдийн киноны баатрууд бүгд найрамдах Солонгос улсын захиалгаар үйлдвэрлэгдсэн, эрүүл ахуйн шаардлага хангасан материалаар хийгдсэн, угааж арчиж болдог өнгөллөг гэдгээрээ онцлог юм. Та энэ хүү тоглоомыг хайртай бяцхан гүн чанхүүтэй авч өгснөөр тэдний гар хурааны хөдөлгөөнийг сайжруулах, сэтгэн бодох чадварыг нэмэгдүүлэх, өнгө будаг ялгаж сурах чадваруудыг сайжруулах боломжтой. Танд хүүхдийнхээ хайртай баатруудыг дангаар нь авч өгөхөөс гадна бүх баатруудыг багцаар нь авах сонголтож байгаа юм. Хайрцаг савны гоёмсог тул та багчуудад бэлэг болгон өгөхөд хамгийн сайхан бэлэг нь байх болно. Цаг төлбөрийн дотоод мэдээ хүргэлээ. Скор мен дараа хөтөлбөр сониуч шар утсаар үргэлжлэнэ. Цаг төлбөрийн сониуч шаргууд сэргэж байна. За, e-спортын төрөл Ханжоу хотноо Монголын баг өрсөлдөж байна. Нийтдээ 4500 орчим хүний судалтай ордны төв тайзан дээр e-спортоор залуус нийтдээ 7 багц медалийн төлөө өрсөлдөж байгаа тухай мэдээллийг шар утсаас онцолж байна. Ойрмын 18-он Жакарта, Палембанг хотод зохиогдсон өмнөх Азийн наадамд анхудаа үзүүлэх спортоор багц e-спорт нүүдгийн Азийн наадамд албаасны медалийн төлөө өрсөлдөх спортоор нэрлэгдсэн. Тэгвэл энэ нүүдгийн Азийн наадамд олон төрлөөр нийт 7 багц медалийн төлөө өрсөлдөж байна. Монгол улсын багийн хувьд өчигдөр PS Elite Dota 2 төрлөлөд өрсөлдлөө. Энэ нүүдгийн Азийн наадмын e-спортын тэмцээний урдчлан шатны тоглолтууд цэнгэлгийн дид хэсгүүдэд зохион байгуулагдаж, тоглолтын үеэр тухайн тоглолтын өрөнд орж бичлэгийг зураг авахыг зөвшөөрөхгүй дүрмтэй явагдаж байгаа гинэ. Харин хагас шигшээ болон шигшээ тоглолтын өрсөлдөөнүүд 4500 хүний судалтай Ханжоу хотын e-спортын орчны төв тайзан дээр явагдах хуваартайгаа гинэ. Иймхүү e-спортын төрөлд Монголын хүүхэд залуусч тун өрсөлдөөнд оролцож эх орныхоо нэрийг өндөр түргэж явна. Найн жилийн түүхтээ Венецийн олон улсын кино наадмаас Монгол кино анхудаа Оризонти хэсгийн шилдэг эрэгтэй жүжигчний шагналыг хүртсэн жүжигчин тэргэл юм. Түүний хувьд Уг наадмаас Арслан шагналын эзэн болсон гин. 6 хэсгээс бүтдэг кино урлагийн наадмын шилдэг эрэгтэй эмэгтэй гол дүрийн жүжигчин, шилдэг найруулагч, шилдэг киног шалгаруулдаг. Сэрсэр салих киноны гол дүр Венецийн олон улсын кино наадмын шилдэг эрэгтэй жүжигчин тэргэл энэ кинонд анх тоолно гэж бодоггүй. Шалгалт өгөө 7 өдрийн дараа тэнцсэн хариугаа авсан. Би эртний хэл бөө мөргөл гих мэт зүйлсийн талаар огт сонсож байгаагүй. Эдгээрийг би даацураад ийм амжилт гаргасан та баяртай байна гэж хэвлэлийнханд сэтгэлээ хуваалцсан байна. Маргааш аргын тоолын 2023 оны 10 дугаар сарын 1-ний ажиа гараг өдрийн нар 6 цаг 51 минутад мандаж 18 цаг 33 минутанд жаргана. Тул ажилтны эрэг сайн бол үхэр луу хонь хожилтны сөрөг нөлөөтэй. За энэ өдөр буян номын үүл эхлэх дээдсээс халамж хүсэх лам хувраг болох багшавд барилдах шин гэр байр авах хараал жотхыг буцаах Окторгон үуд бох их хүмүүнтэй уулзахд сайн гэсэн байна. Харин газар ухах, худаг гаргах, балгадын суур тавих, нохо худалдаа авах тохиромжгүй гэсэн байна. Өдрийн сайн цаг нь өхөрлөө морь хонь нохо гахаа, за хоол газар явахаар зэгсэн бол үзэгч та зүүн хойд зүгт мөрөг гаргахыг зөвлөж байна. Үс засуулахад муу гэж дорны цурхаад буучи. Хөлбөрийн турш бидэнтэй хамт ирсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Амралтынхаа өдрийг аятхтай сайхан өнгөрүүлээрэй.